Одоогоос 4 жилийн өмнө Жаргалант сумын хэмжээнд 120 гаруй бага оврын уурын зуух ажиллаж байсан. Түүний хамгийн том нь Ховд аймгийн засаг даргын тамгын газрын уурын зуух байсан бөгөөд Ховд хотын утааг багасгаж хүн амьдрах таатай орчныг бүрдүүлэхэд яа харахгүй утаа тортог ихээр ялгаруулдаг уурын зуухнуудын үйл ажиллагааг зогсоох зорилтыг тавьж ажилласан юм а. Тийм ч учраас Ховд аймгийн засаг даргын тамгын газар жилдээ хэд хэдэн байгууллагуудыг халаалт дулаанаар хангаж ажилдаг байсан уурын зуухныхаа үйл ажиллагааг зогсоож дулаанаар тэжээгдэж байсан албан байгууллага аж ахуй нэгжүүдийг төвийн дулаанд холбох ажлыг хийсэн. Ингэснээр орчны бохирдол багасч орчноо хамгийн ихээр бохирдуулдаг байсан уурын зуухны оронд өнөөдөр сургуулийн орчин үеийн шийдэл бүхий спортын талбай байгуулагдаад байна. Энэ уурын зуухыг зогсоогоод зогсохгүй тухайн уурын зуух байсан газараа бид нэр тодорхой хэмжээний энэ прогресс сургуулийн болон Ховд хотын ард иргэд хүүхд багчуудын биеийн хямрал спортоор тоглож нааддаг за ийм итгэвтэй хөдөлгөөний талбай болох юм мөрөөдөлтэй байсан. Үүнийгээ бол бас ажил хэрэг болгоод одоо ингээд удахгүй ажиллана гүйцээд дуусгах гэж байна. Энэхүү спортын талбайг байгуулахад аймаг орон нутгаас ихээхэн дэмжлэг үзүүлсэн байна. Өөрөөр хэлбэл газрыг нь үнэгүй олгожээ. Мөн хандив тусламжийн мөнгөөр энэхүү спортын талбайг байгуулж тун удахгүй ашиглалтанд хүлээн авахар төлөвлөж байна. Газар шийдэгдээд аймгийн засаг даргын тамгын газраас газрын асуудлыг шийдээд тэгээд юу яасан спортын талбай ийм сайхан талбайтай болсондоо бид нэр их баяртай байгаа. Ийхүү уурын зуух байсан газар спортын талбайгаар солигдлоо. Газаргүй спортын талбайгүй байсан сургууль сургалт явуулах, хүүхэд багчуудыг эрүүл чирэг спортлог иргэн болгон төлөвшүүлэх орчин бүрдэж байгаа нь сайн хэрэгэ. Гэхдээ чанар аюулгүй байдлыг нь сайтар хангаж хүлээж авах нь ажил хариуцсан албан тушаалтнуудын үүрэг байх учиртай юм а. Энэ талбайд прогресс сургуулийн 1000 гаруй сурагчдаас гадна Ховд аймгийн хүүхэд залуучууд спортоор хичээлж чөлөөт цагаа өнгөрөх боломж бүрднэ.